Өнөөдөр одоо яг хэн хэн бэ гээ яг үзэж байна. Удаан хөөцөлдсөн кино маань ингээ өнөөдөр Солонгос улсын Бусан хотод ингээд мотор дуурайд зураг авалт маань эхэлж байна. Гоё байна. Солонгос оронд өнөөдөр 33 градусын дулаантай нар шарсан Бусан далайн эрэг дээр. За өнөөдөр бидний яг бүрэн бүрэлдэхүүнээр цуглаад зураг авалт эхлэх гэж байна. Өмнө нь бол яг нөгөө жижигхэн группээр зураг авалт эхэлсэн байсан. Одоо толгой баригд буюу одоо ерөнхийнээр явж байна. Ерөнхий жүжигч. Ерөнхий жүжигч. За тэгээд ерөнхий зураглаач. Монголоос одоо анх удаа 100% зураг авах гэж байгаа. Зөндөө бас уран бүтээлч Солонгост бол зураг авч кино хийж байсан. 100% одоо зураг авах тийм бид нар боломж олдоод хамтрах мөн энэ төсөл маань гоё дээшээ хөгжиж, өсөж, дэвжиж ингээд дүүнрийн маань энэ сайхан бүтээл Солонгост хийж чад маш их баяртай байгаа. Тэгээд тун удахгүй зураг авалтын дундуур гоё гоё юм болох байх. Гоё Солонгос жүжигчтэйгээ хурдан уулзаж одоо яг ингээд нэг бага тий бага бүрдүүлээд ингээд нэг зураг авалтандаа орох гол одоо догдлол дисгэж ин да. Ах нь энэ дэр нүсчээ. 2 хоногийн дараа очиод нөгөө хатар дээр нүсээ. Одоо 2 дахь бариад 11 хүн явах гэж байна. Тэгээд Солонгос талаас дахиад 20 хүн бидрийг хүлээж байгаа. Яагаад ч юм бэ урд чинь тэрний өмнөх хоёр өдөр бол хийх ажил одоо кинотой холбоотой одоо даасан ажлууд их байсныг хэлэх үү. Нойр ерөөсөө айгу муутай байлаа. Яадаг бол ийдэг бол ерөөсөө амар санаа зовоодох. Ер айгу хэцүү. Манай X төслийн бас гаргаж өгөөд энд өстэй амь авах гэж байна. Тэгээд эндээс баг уйлаа алдлаад гарлаа. Тэгээд одоо бид нар маргааш өглөө буугаад 6:20-д буух юм. Буугаад шууд хуралдаад эхэлнэ. Тэгээд ажил эхэлнэ дээ. Хин сайн жүжигч юм бэ гэдгийг одоо л үзэх гээд. Эдгээр чи бас айхтар юм байна. Өчтөр мөчтөр юу ч яриаггүй байжсэн. Өнөөдөр яг ингээд зураг авалтуулаа гараад ирсэн чи бүгд ингээд хувц хонраа солилцсон, өөр өөрсдийн стил мстилээ бүрдүүлсэн. Бүгд дүр дээрээ яг хэлэхгүй мөртлөө дор бүрнээ юм юмнуудаа ботцсон байна. Одоо цогтоо харалтаа бүр ёо юу вэ тэр гутал мутал нь хаанаас яаж гаргаж ирсэн гутлыг. Би баясаах маясаахыг одоо харалтаа ингээд төмөр тогоо могоо чи бүр стил мстил шал өөр болцсон байна. За энэ даа бас 3 уран сайхны кино 1 2 дугаар ангийн одоо эхний анги дээр цөөвөн хийгээд явж байсан бол 2 дугаар анги дээр Вьетнамд сурчид болоод манай үндсэн бүрдэгчд маань үрдлийнхаа үйл ажиллагааг тэгж явуулж ясан болвол 3 дугаар анги дээр одоо монголчуудын одоо хамгийн их байдаг Солонгос улсад үндсэн үйл явдал маань өрнөхөр болсон. Тэгээд ямар хуу одоо сюрприз байгааг бол тэгээд үзэгчид трейлерээс үзээд кино үзээд ойлгох баха гэж бодож байна. Тэгээд дуусангууд талаа үсрэхэд энэ объект цэвэрлэгдсэн. Та нар үжээ хайрцаг барцгаа авцсан. Дан дан Одоо Бусаны алдарт Бусан Universal Studio дээр ирсэн. Эндээс одоо энэ тараа Train to Busan Train to Busan-ы хэсгийг энд юу аасан гэж байгаа байхгүй юм. Вагон засаж хагаад тэгээд хийсэн гэж байгаа байхгүй энийг. Яг тэрүүгээрээ бас алдартай юм байлээ. Бабаимнида. Тогоимнида. Нилээн хүнд нилээн комеди сцен. Аа яа яа. За өнөөдрийн зураг авалт маань Бусан Cinema Studios их нэг сцен маань авагдлаа. Тэгээд өнөөдрийн сценд орсон. 네, 비 орчуулаад. 오늘 시즌이고 오늘 부산의 스튜디오세요. 감사합니다. 네, 감사합니다. 감사합니다. 네, 감사합니다. Тэгээд энэ сценд орж ирсэнд маш их баярлалаа. Тэгээд Монголын бас хан богд кашмирын зүгээс бас гарын бэлэг өгж байгаамаа. Орчуул. Mongolian gift cashmere. 한복도. 한복도. 네, 감사합니다. За монголоор ярья. Бас богинохон хэсэг чулуу ингээд хамт тоглож бас энэ олон жүжигчтэй, ажилчтай хамт байсандаа маш их баяртай байна. Тэгээ миний хувьд бол маш их нэр төрийн хэрэг боллоо. Тэгээд маш гоё кино болно гэдэгт бол итгэлтэй байна. За, баярлалаа. Би ч зургатаар гарахгүй зү. Наадхаа зургатаар гарах юм бол ах нь баларна штэ, бурхны визтэй. Бурхан өглөө явж исэн үнийг орой гэрт нь буцаацсан байдаг хгүй. Орой нь Монголд, тийм л хата. Зургатаар гарахгүйгээр би ярилцлага өгье. 3 сараар ирсэн монголчууд ийм хогийн юм боддог байхгүй. Ийшээ ингээд сундаг машин ирнэ. Тэгээ машин ирнэ, зургаа шууд ингээд эхлүүлнэ. Бусааны зураг, Бусаанд зураг авч ийн бас гоё байна. Тэгээд баг хамт олон маань одоо яг энтхийн цаг агаар идэж уух. Тэгэл нойр хоол гээд бүх юмд одоо гоё тасч эхэлж байна. Тэгээд бидний зураг авалт маш гайхалтай үргэлжилж байна. Болцоо босоо гэдгийг одоо солонгосоор юухгүй. Дээшээгээ нэг. 됐어, 됐어. 드세요. Action. Саяны гол дээр яалтгүй тайзнаар гарахаар юм байна. Тайзнаар гарахаар юм байна. Хамаадаг шүү болооч. Одоо яриа өгөхгүй юм уу? За ярьчихаа эцээ болгон дээр яриа өгч юу вэ? Тань 58 болж байна. Төлөвлөгөөгөр бол яг 9 цагт мотор дуугарах хэрэгтэй. Солонгосчууд бас бас маш их юм сурж байна. Яг цаг, яг цаг, яг хоол идэх цаг, өглөө босох цаг, цуглах цаг, юу хийх цаг гэдэг. За яг дараа. 58-д. За ингээд 9 цаг гэхэд мод дуугарах хэрэгтэй. Одоо 58. Эхлэх гэж байна да. Аа. Анхаар эцээ нэг нэг хоёр. 15 жил гэрлийн туслах гэж. Анх нэр би маскын хайр харуулсал гэдэг энэ маск болдог залуу жүжигчин байгаа хайр харуулсал гэдэг нэг кинонд явж байхдаа гэрэл мэрлийн туслах байлаа шүү дээ. Байгуул яаж шүү дээ. Үгүй энэс нэг ялгахдахгүй л шүү дээ. Зэрэгцээ монтаж ингэж байхаар. Хүү энд нөгөө нэг хүн барьцаалт чи ингээд нөгөө дуудлага өгсөн чи нөгөөдөл нь энүүгээр нэг юм болоо. 한국에서는 뭐 몽골도 마찬가지겠지만 Монголч ялгаагүй байх, Солонгост одоо ингээд нэг хүн хулгайж байгаа иймэрхүү үзэгдлүүдээр болохоор нөгөө ингээд саяных шиг ийм юмнууд бас гарах байна. Санаараа нэг эрүүл одоо. Сар машиныг хайгаад. Киноны нөгөө энэ эмэгтэйг авч явдаг юм хэсэг байдаг байхгүй машинтай. Тэгсэн чинь тэрийг нь кино гэхгүйгээр дуудлага өгсөн тэр юм шиг байна. Тэгээд нөгөө хүнийг ингээ авч яваад наа ингээд ямар нэгэн эвгүй юм очих шиг боллоо гэж дуудлага өгсөн юм байна. Тэгээд цагдаа нар ирээд бүх зүйл хэмээн үү гэдгийг асууж байна. Тэгэл юм чинь хамаагүй хэцүүлэхгүй байх шүү гэдэг. 어쨌든 다들 수고 많으셨고요. Өнөөдрийн анхны зураг авалт үнэхээр хичээлээ сайн байлаа. За бүгдээрээ Солонгос улсаа баярлалаа. Солонгост бид нар 100% багаараа ирээ 100% зураг авна гэдэг бол маш шинэхэн бөгөөд одоо сонирн байлаа. Яагаад тэгэхээр бид нар одоо бүгдээрээ солонгос хэлэхгүй нэгдүгээртээ, хоёрдугаарт солонгост одоо кино зураг яаж авдгийг одоо бид мэдэхгүй. Тийм учраас соёлын ялгаа бол их гарсан. За мэдээж одоо цаг хуваар тэгээд төлөвлөсөн одоо ажил бол яг ажил болдог. За мөн одоо янз бүрийн гинтийн юмнууд гарах юм бол одоо тэрийг заавал урьдчилж хилдэг байдаг гэдэг ер нь маш олон юмнуудыг одоо сурж авлаа. Мөнгө шилжүүлчихсэн. За соёл сайхан хичээл нь сайн. Байна уу? Баярлалаа ч болох. Амар гоё юм шүү дээ. Окей. Бусанаас нэг цаг 30 минутын зайтай Тоньонши гэдэг Тоньонши гэдэг одоо энэ бомбт хот дээр ирсэн. Одоо ингээд одоо эндээ бар сар байрлал нь тэгээд өнөөдрийн зураг авалт яг одоо энэ далайн хэрэг дээр одоо энэ яг загасчтай энэ том том замны хажууд одоо энэ нэг саамшил дээр зураг авалт маань дотор эхэлсэн явж байна. Зүг мөнгө задлах гэж нэг юм. За за. За манай зөргөө ах донтсон байна. Энэ миний 8000 вон-ыг авчлаа. Нөгөө нэг амар смарт ажилтдаг ажилладаг яадаг гэдээсээ хамаг зохиол мөхөлтэй хамаг юмтайгаа камера Тэгсэн чи энийг орхицсан байж шүү дээ. Солонгос ус ийм сайхан ингээд тавиад 5 6 цагийн дараа байж байранда. Action. 예, 예. 그 사람이요. 아, 있습니다. За өнөөдрийн зураг авалтанд бол гол дүрийн хэд маань бол найруулагч дандаа загнуулсараа тарлаа. Нойрмог байна, унтаа байна гэдэг. Аргачгүй одоо 3 4 цаг болж байна. Тэгээ би ганцаараа л цоглог байлаа. За тэгээд зураг авалт амжилттай. Солонгост бол ингээд ажилд гарах юм саамшилгээ байдаг. Тэгээ саамшил дээр янз бүрийн хүмүүс ирдэг. Тэндээс тэгээ янз бүрийн ажилд гардаг. Юу ч хийж магадгүй. Би болч. Би татавч. Татавч юу? Болж юу? Би бол нэг удаа Солонгост явж байхад яг юм саамшил дээр 2 өдөр очиод ажил байхгүй. Яг энэ нэг юм өөтэй цуг ингээд хоёулах нь үлдээд. Энд чинь гэдэг байхгүй. Эхлээд нь Солонгос хүмүүс нь ажилд гарчтэй. Дараа нь солонгос хэлтэй хүмүүс нь, дараа нь хэл мэдэхгүй ч том биетэй хүмүүс нь гараад тэгээ хамгийн сүүлд хэлгүй, жижигхэн биетэй, тэгээ эсвэл бүр хөгшин яг ийм хүмүүс нь шигшигдээд үлддэг аахгүй. Яг тэгэд одоо тэр шиг л яг юм боллоо. Гэтэ ямар ч байсан манай хоёр азтай ирсэн өдрөө шууд ажилд гарсан шүү. Батбаатар Төмөрдөгөө хоёр ирсэн өдрөө ажилд гарлаа шүү. Тэгээ орой тэр хоёр хэдэн дөрөвний ажилд гараад ямар хэдэн дөрөв хийгээд ямар ажил хийгээд ирснийг тэр хоёр өөрсдөөс нь асууя заяа. Өвдийн хүлээсээр байгаа ах нь унтаа загнуулаад нүүр нүд чинь ойрмог байна гээд. Тэгтээ гоё байна нөө. Тэгтээ энэ кино гоё болно гэж итгэж байгаа. Одоо унтнаа гэхгүй. Өнөөдөр бол ерөнхийдөө зургийн дарга, продюсер, ерөнхий найруулагч одоо гол дүрүүдээс би би тэдл нэг зорилго нэгтэй нэг ард нь гарлаа. Манай хэд маань жоохон загнуулаад унтч мунтаад зориг мөргөө юу ч болоод байгаа юм би. Идэж уушин дийлдэхгүй, нойр нь бас чанга. За тэгээд цаашдаа сайжрах хаа. Одоо дөрөөрөө бол саруул барсан хэрэг нэг сценыг авах гэж байна. Тэгээд маргаашаас манай бас жүжигч нар Солонгос дахь жүжигч маань ирж байгаа. Нэг 10 хоног бол нэг нэлээд ачаалттай бөгөөд дунд нь амралтгүй зураг авалт үргэлжилнэ. Тэгээ 11-ний дараа нэг ганц өдөр амрах байх. Алчаа юм шиг. Зарим шинэ гэж болно шүү дээ. Такяман нэмэлтэн мөнгө хайр найр. Зарим нэг нь дундаас нь карамалчих вэ? Нааш ингээд нийтдээ Монгол мөнгөөр 60 10 биш ээ. Үгүй шүү дээ. 25 сая. 25 сая. 32 сая. Одоо Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа монголчууд яг л ийм байранд байдаг. Ийм одоо зарим бүр инээс жижигхэн байдаг. Ингээ one room гэх те. Тэгэл энд чинь одоо Солонгосын зөгөө бүх юм тавилган цаанаасаа байж идэг. Уулгын машин, плетэг, пэч юу гэдэг те. Тэд нар мөг цаанаасаа байж идэг учраас яг ингээл чемдантайгаа ирээл амьдэрчдэг. Эй, what's up, CB нь байна. Тэгээд өнөөдрийн зураг авалт маань одоо энэ одоо жоохон хотын төв рүүгээ зураг авах гэж байна. Тэгээд өнөөдрийн зураг авалт бол нэлээд хүнд. Юу яаж байгаа? Оройны зодоонтой муудалцаж өрдөг зодтолдог хэсэг авах гэж байна. Өнөөдөр бас манай эмэгтэй солонгос жүжигчин Мимигийн зураг авалт маань өнөөдрөөс эхэлж байна. Бидний хамтрагч одоо хам богд гişмараас одоо Мими гэж жүжигчэнд одоо гой ноолоор нь цамц явуулсан байгаа. Энийг одоо авахсаа надад яа. 감사합니다. Ингээд задлаад харуулчих уу? 네, 한복 캐시미어. 아, 캐시미어. 네, 캐시미어. 맞아요. 네. 딱 맞을 것 같아요. 네. 이 기름 기리는 사람이 몽골에서 되게 유명한 사람. 아, 예. 아, 감사합니다. 너무 감사합니다. Шими. Шилэн шими. 그다음에 이제 몽골에서도 만드신 전통 소리. 네. 또 도자하신 회사 쪽에서. Энэ кинонд ерөнхийдөө одоо царайгаар авч явж байгаа хоёр хүн яг ингэ зогсож байгаа. Хүссэн битэр бол энэ киногоо ер нь царайгаар авч дааж байгаа. А нөгөө хэд маань инээдэн май дааж байгаа. Жижигэ маань экшнгаа дааж байгаа гэдэг шиг. За хүслээ өөрийгөө танилцуулж. За Алтан баярын өсөлтөн баяр гэдэг ээ одоо 26 7 настай 98 оных. Тэгээ одоо Солонгос улсын Мёнжидэ их сургуулийн театр урлагийн бүжигчин, жүжигчин мэрэгчлэр суралцаад одоо төгсөх чинь. За маргааш нөгөөдрөөс Падаа эдрийн зураг эхлэн. Good luck bro. Yes. Thanks. Энд ирэхлээрээ тэгээд яалч үү тэгээд ганц нэг жижиг сажиг солонгос үг сураад ах юм аа. Солонгос үг сураад ах юм аа. Үгүй би чи өөрөө ч англи хэлтэй байсныг хэлэх үү? Юу вэ? За би аль би хорчих. Жижигэн бол үнэхээр мундаг хүн. Та маань хүрэлцэн ирсэн байж байна. 네, 감사합니다. 여보, 여보. In the house 3. 화이팅!